За, сайн байцгаана уу? Та бүхэн бичлэг рүү гаръя. За, өнөөдөр болохоор зэрэг өнөөдөр ингээд 11 сарын 11-ний 1 сарын 18 маргааш хичээл орно. За, тэгээд маргааш хичээл орно. Тэгээд маргааш бүгдээрээ хамт шууд өглөө босоод ингээд хувцас мувцаа өмсөөд бүгдээрээ гоё миний нэг өдрийн хичээлийн өдөртөө танилцана. За, тэгээд тэр бол маргааш болтол түр баяртай. Манайхаан лайк дараа саба дараад өгөөрэй. За, тэгээ намайг Instagram дээр дагаад өгөөрэй. Follow дараад өгөөрэй. Би дөнгөж 240 252 дагагчтай шүү. За, тэгээ намайг сайн дагаад өгөөрэй. За, тэгээ маргааш хүртэл түр баяртай.